Наран мандахаас шингэх хүртэлх өргөн удам нутгийг донсолгож явсан 800-ны тэртех их Монгол улсын мандан бадрал, үүсэл хөгжил, дорот ялагдлын түүхэн үе, мөчлөг бүхэнтэй хамт Монгол цус, Монгол эх орноор бахархдаг хэн бүхнийг их язгуурын түүхийн жимээр хамтдаа аялахыг урьж байна. Яасан бацхан хогтод түүхэн жимээр нэвтрүүлгийн ээлжид дугаар эхэлж байна. Түрүүчийн нэвтрүүлгээрээ бид их эзэн Бог Чингис хаан Тангууд улсыг дайлаар мордож яваад тэнгэр талсан. Их эзэн хаанаа их нутаг Монгол улсад нь уцарч Хинтийн нурууны өвөр хэсэг хэд оршуулсан гэж хамгийн сүүлийн гişээл лекц явагдаад дууссан. За тэгээд өнөөдөр үргэлжлээд их эзэн Бог Чингис хааны дараагаар хаан суурийг залгамжлан авсан өгөөдөө хааны тухай өнөөдрийн лекц үргэлжлэх нэ. За яг хөө лекцний эхэнд их эзэн Бог Чингис хааны шарилыг олсон олоогүй тухай өнөөдөр бас сошиал ертөнцид нэлээд их шууган дэгдэгээд байх шиг байна тийм ээ. За тэгээд тэрийг би албан ёсоор энэ Монголын төр төс хаадын сан гэж тийм энэ төр төс хаадын асуудлыг эрхэлж байдаг газар байдгийн тэндээс албан ёсоор лавлж асуусан дэлхийн хэмжээнд ямар нэгэн тийм их эзэн Бог Чингис хааны шарилыг олсон тухай мэдээлэл гараагүй. Тэрвэл одоо худлаад суурхал юм шиг байна лээ гэж үнэлээ. Тийм учраас энэ интернетээр яваад байгаа Чингис хааны шарилыг олсон, мэдсэн, сансраа сургын авсан гэдэг нэрээ худлаа хомгай юм байна гэдгийг төрүүлээд нэг мэдээлчихье. За энэ 1227 он тийм ээ. Чингис хааны дараагийн их эзэн богд 2 дугаар хаан өгөөдөө хааныг өргөмжлөх ёслолын ажиллагаа 1229 онд болсон. Өөрөөр хэлбэл Чингис хааныг тэнгэр тайлснаас хойш 2 жилийн дараа болсон байна шүү дээ. Нэгдүгээрт нь гэж ойлгоно. За хоёрдугаартаа өгөөдөө хаан маань 1186 онд мэндэлсэн. 1186 он гэдэг чинь 1189 онд хар зүрхний хөхнөр Чингис хаан хамаг Монголын ханд өргөмжлөгдөж байсан. Тэгэхээр тэрнээс 3 жилийн өмнө гэдэг чинь Чингис хааны 24 настай байх үед эд одоо Монголын овог аймагуд өөр хоорондоо өрсөлдөн тэмцэлж байсан тэр л үе болж таарах нэ да тийм ээ. Түүхийн их судраг бичиг тэмдэглэж үлдээс нэрвэл нөгөө одтой тэнгэр орчиж олон түмэн бужигнаж орондоо орох завгүй олзолдон байлдаж байв гэсэн одоо тийм нэг тодорхойлт хэлдэг штэ нуус тавчаанд одоо тэр л үе байж таарах нэ гэж 1186 онд мэндэлсэн юм байна гэж ойлгоё. За ер нь өгөөдөө маань Чингис хааны 3 дугаар хөө гутгаар хөө. Чингис хааны 4 хүүгийн тухай түүхэнд их тэмдэглээд яриад байдаг боловч бусад хүүхдүүдийн тухай нэг хайхтар тэмдэглэж ярьсан юм байдаггүй юм. Тийм учраас өнөөдөр багшны энэ нэгэн Чингис хааны хүүхдүүд өөр удам нь өөрийн залгамжилж хаан ширээнд суужгаатай холбогдуулаад хүүхдүүдийн тухай бас нэг довшхон мэдээлэл хийгээд хамгийн том хөөн бол та бүхэн бүгдээрээ мэдэн зүүч. Тийм үү? 2 дугаар хөөн цагаад гутгаар хөөн өгөөд хамгийн отхон хөөн толой 4 хөөтэй. За бас 4 охинтой 8 хүүхэдтэй айл шүү дээ. Бүртээ үжнээс 8 хүүхэдтэй. 4 охины хамгийн том нь хожин. 2 дахь охин алаг бэх. 3 дахь охин алтан бэх. 4 дахь охин сэжээлэн гэж ийм 4 охинтой. 8 хүүхэдтэй айл байсан. За 8 хүүхдийн одоо 3 дахь нь өгөөдөө хаан байх нь шүү дээ. За ер нь бол за хөвгүүд дэрцээ тэргүй эцгийнхэн орыг залгаад явдаг Монголын эртээр үеийн тийм уламжлал бий. Тийм ч учраас одоо нуган өр нутгаа захин охин хүүхэд өнгөшилэгдэнэ гэж эртээр үеэс тийм үгтэй. Одоогийн одоо Монголын аман зохиолд энэ төр гардгаар бол одоо бүсгүй хүүхдүүд нутаг гэж байдгүй. Бүсгүй хүүхд цагаан зайр хоёр адилхан гэдэг. Энэ утгаар нь л одоо хүүхдүүд нь охтууд нь янз бүрийн байдлаар түүхэнд нэг хайхтар тодорхой тэмдэглэгдээгүй. Энэ охтуудад дундаас одоо хаан хүний хүүхдүүд юм болохоор эднэрээ чи бүгдийг гүнж гэж нэрлэн штэ. Энэ гүнжнэр дотроос нь түүхэнд хамгийн тодорхой тэмдэглэж үлдсэн алтан бэг байгаа юм. Алтан бэг.
Алагбэг хоёулаа. За Алагбэг яагаад гэхээр түүхэн тодорхой тэмдэглэж үзсэн гэхээр 1219 онд Чингис хаан одоогийн Дундад Аз Артуул улсыг дайлаар мордод 7 жил явахдаа төрийн хэргийг өөрийн охин Алагбэгдээ хариуцуулж үлдээсэн. Монголчин тэр үед их том газар нутагтай байлаа штэ. Их говьоос урагших газар нутгаан өөрийн охин Алагбэгдэн, их говьоос хойших газар нутгаан өөрийн аав гахаа Отчигдан хариуцуулж үлдээсэн байхгүй юу. Тийм учраас Алагбэхийн тухай түүхэнд үл их тодорхой мэдээлэлүүд үлдсэн байдаг. Алагбэхийн барьжсэн төрийн эрхийг эрхэлсэн гүнжийн тамга нь хүртэл одоо үед бидний үед уламжлагдж ирсэн юм. За бус тогтууд нь бол нэг хайхтар түүхэн тэмдэглэгдээгүй байдаг. Хамгийн том охин Хожин гэж би Хожин Хэрээдийн тойрол бангийн том хүүдэн Чингис хаан Хожингон хатан болгож өгөх тухай санал тавьдаг. Энийг Хэрээдийн тойрол бан хүлээж аваагүй. Хэрээдийн тойрол бангийн том хүү нь бас хүлээж аваагүй учраас Хэрээдэд дайн байлдаа хийх нэг шалтгаан болж байсан. Тэгээ Хожин хамгийн сүүлд нь Монголын Ихрэс гэж аймаг бий. Ихрэс аймгийн хаан Буд гэдэг хүний хатан болж амьдралаа их сайхан авч явсан ийм төвхтэй. За Алагбэхийг бол гадаадад өгсөн. Алагбэхийг гадаадад энэ Харилэг улсын Арслан хааны хатан болгож өгсөн. Алагбэхийг. Алтанбэхийг болохтой зэрэг Уйгурын хааны хатан болгож өгсөн. Хамгийн бага Цэжээжингээ болохтой зэрэг Ойрдын хааны хатан болгож өгсөн. Яагаад гэхэд өөрийнхөө охин хүүхдүүдийг харийн гүрний хатан болгоод өгчдөг юм ихтэй зэрэг тэр үед нэг байлдан дагуулад эзэлж авсан улсуудын эзэн хаан нь одоо Монголын хаадад өөрийнхөө одоо гүнжинэрийг хатан болгож өгдөг. За мөн ойр дотны харьцаатай байсан тэр улсуудаа дайн дажингүй байх, инк хамглан орших, харилцсан аятай дүйтэй нөхрөлж хөрш байхын бэлэгдэл болгож эзэн бог Чингис хаан маань өөрийнхөө охтуудыг бас хөрш зэрэгэлдээ улсуудынхаа хаадад хатан болгож өгчөөсөн ийм ёс бий. Ийм ёсоор өөрийнхөө 4 охины 3-ыг харийн гүрэнд хатан болгож өгсөн юм шүү гэж энд их гэж тэмдэглэж хэлж байна. За одоо ихэд өгөөдийнхээ асуудалд оръё. Өгөөдөө бол Чингис хааны 3 дахь хүү, 3 дахь хүү. За үнэхээр ч одоо Чингис хааныг төр барьсан цагаас нь аваад Чингис хааныг их Монгол улсыг байгуулах бүхэл түүхийн явцад өгөөдөө хар нэлхаасаа аваад аавыгаа насан өд болтол яг дэрэгдээсэн салаагүй ийм хүү юм байгаа юм. Учир нь юу гэхтэй зэрэг Чингис ер нь нэг 4 хүүгийнхаа байр багцааг хараад за миний орыг залгаж миний суурьнд сууж Монгол улсын ирээдүйн хаан болох хүн бол өгөөдөө толын хоёрыг нэгээл гэж ингэж тооцсон юм шиг байдгийг. Түүхэнд одоо ийм л зүйл их харагдаад байдгийг. Тийм учраас бол зүвч цагаатай хоёроо нэг хайхтар төрийн хэрэгт оролцуулдаггүй. Төрийн гол хэрэг дайн байлдааны гол бүхэл үйл ажиллагаанд бол өгөөдөө толын хоёроо илүү дөрхөө дагуулж явж исэн ийм төвхтэй байдгийг. Тийм учраас бол Чингис хаан ер нь их л бага наснаас нь өгөөдөг Монгол улсын хаан болгоно гэсэн тэр бодол зорилгыг өөрлөж явсан юм байна л гэж ингэж түүхэнд ойлгогддог юм шүү. За өгөөдөө өөрөө нэг 6 хатантай байсан. 6 хатантай байсан. 6 хатан дотроос нь хамгийн одоо түүхэнд үүрэг гүйцэтгсэн нэг 2 гатан байдэ. Хамгийн анхны гатан буюу одоо аваал хамгийн анхных нь эхнэр бол одоо Борогчин байна. Тэгээ Борогчин бас түүхэнд нэлээд их тэмдэглэгжүүлсэн байдгийг. Хамгийн сүүлийн гатан Турекина гэж нэг гатан бай. Турекина гатан одоо түүхэнд бас их онцгойлон тэмдэглэгжүүлсэн. Энийг одоо түүхэнд тэмдэглэж үзэхээс ч одоо аргагүй бас олон үйл явдал болдго юм аа. Ер нь бол Чингис хааны удам угсааныхан мэрэгдүүттэй нэг үеийн үед л энэ хатад эмсийн холбогдлолтой асуудлаар л нэг өстэй хонзонтой байнгын одоо өрсөлдөөсөө тэмцэлдэнтэй явж ирсэн ийм түүх харагддаг. Хамгийн дээд үеийн хэмгэгтэй зэрэг Чингис хааны эцэг Есүхэ Баатар тийм ээ. Есүхэ Баатар чин нутагтаа байж байтал мэрэгдийн зөнхлөгч эхнэр аваад хатан буулгаад явж байхад нь таарад тэгээд Монголын тэргийн өнгөйгөө тарсан чинь их сайхан үзэсгэлэнтэй бүсгүй аваад хатан болгоод явж байхгүй юу? Мэргэд аймгийн одоо зонхлогч. Тэгтээ зэрэг нь Есүхэ Баатар чин гэртээ давхиж очиод энд мэргэдийн хаан манай эндээс хатан болгоод явж байна. Тэр хатныг харсан чинь их үзэсгэлэнтэй сайхан хөөхөн байна. Тэрийг одоо би хатнаа болгож авмаар байна гэж ах トゥ хоёртоо хэлээд тэгээ гуруулаа давхиж очиод самаас нь уулаагаад авчихдаг штэ. Тэр нь хэмбэгтэй зэрэг өөлөн гэж.
Үүлэн ээж. Тэгээ үүлэн ээж чинь мэрэгдийн зогтлогч аваа явж байхад нь замаас нь болоож аваад хатан болгочихсон хамгийн анхны л одоо өсийг өшиж хяслыг хассан тэр нэг өс сонзон эндээс л эхэлсэн юм шиг байдгийг. За тэгээ дараагаар нь Чингис хаан чин 90 цайнд хүрээд бүртээ үжнэн аваад хар зүрхний хөхний урт ажил амьдралаа дөхнүүлээд байж байтал нэг өдөр мэрэгдийнхэн дайрч ирээд бүртээ үжнийн хуваагчин эмгэнтэй нь хоёулангийн асрагч эмгэнтэй хоёулангийн булааж аваа яваад өгдөг тийм ээ. Тэгээ бүртээ үжнэн алдчихдаг. Тэгээ дараагаар нь Чингис хаан чин тэр үеч одоо бас хүч тамир жоохон тааруухан сэрэг зөвсөг жоохон тааруухан байсан байлгүй дээ. Хэрээдийн тойрол ван жамуух хоёрдоо хэл хүргээд за миний одоо эхнэр хүүхдийг мэрэгдийнхэн ирээд болоогаад аваа явчихлаа. Би явж эхнэр хүүхдээ чөлөөлж ирэх гэхтэй зэрэг хүч өрөхгүй байна. Надад одоо хүч нэмэрлэж хавсарч одоо миний эхнэр хүүхдийг чөлөөлж игнэ үгэж урилга залдаг явуулдаг тийм ээ. Би энд нэг эхнэр хүүхэд гэж яриад байгаа нь яг түүхэндээ эхнэр хүүхэд гэж гарддаг уг нь. Тэр утгаар нь бол одоо бүртээ үл мэдээж ганцаараа тийм ээ. Эхнэр нь тэгээ хүүхэд гэж гараад байгаа бол бүртээ бас жирэмсэн байх үндслэлтэй. Тийм учраас Чингис хаан миний эхнэр хүүхэд гэж яриад байгаамаа гэж ихэд түүхэн тэмдэглэсэн байдгийг. Тэр ч бас ортой байхыг үгүйсэхгүй. За яадаг ч байсан бүртээ мэрэгдэд баригдаа явчихсан. Тэгээд тойрол ван жамуух Чингисийн гурвалсан холбоо анхудаага байгуулагдаад мэрэгдэд довтлоод бүртээгөө чөлөөлж авдаг тийм ээ. Мэрэгдэд довтлоод бүртээгөө чөлөөлж аваад аваа явж байтал бүртээ ихээ том гэцтэй болчихсон. Тэгээд нутагтаа очиж чадахгүй замдаа нэрайлдаг. Тэгтэн Чингис хаан бүртээ минь одоо хүний нутагт баригдаад явахдаа ганцаараа л явсан эргээд ирэхдээ зочинтой болоод иржээ. Одоо энэ хүүдэн зочин гэдэг нэр өгье гэд. Тэгээд зүч гэдэг нэр чинь зочин гэсэн нэр юм шүү. Зочин гэдэг нэрэн сүлдээ тэгээд зүч болоод хувирчихсан. Ийм учиртай. За тэгээд яагаад би энэ мэрэгд Чингис хааны овог удмынхны хооронд энэ хатад эмстэй холбогдлолтой ийм зөрчилдөөнийг яриад байна уу гэвэл өгөөд 1204 онд аавтайгаа хамт мэрэгдийг хамгийн сүүлийн удаа давтлаад их Монгол улсын аймагуудын бүрэлдэхүүнд оруулж авах энэ дайн байлдааны явцад мэрэгдийн одоо хаан Догтоё бэхийн том хүүгийн авгайг нь олзолж аваад өөр эхнэр болгочихдаг. Тэр эхнэр нь одоо энэ Туркийн ахтай юм байгаа юм. Тэгэхээр чи эргээл нөгөө мэрэгдүүтээ бас хаттын асуудлаараа холбогдолтой болоод ирлээ дээ тийм ээ. Тэгээд Туркийн хатангаас нэг хүү төрсөн тэр хүү нь Гүйг. Монгол улсын 3 дугаар хаан Гүйг. Гүйгийн ээж. Тэр утгаараа энэ Туркийн түүхэнд их онцлон тэмдэглэсэн. 2 дугаарт нь Өгөөдэй хааныг насварсны дараагаар 5 жил Монголын төрийн хэргийг эрхэлсэн хатан. Ер нь анх удаага Монголын төрийн түүхэнд эмэгтэй хүн 2 хааны хооронд ийм олон жил төрийн хэргийг эрхэлсэн тийм юм бол байгаагүй. Сүүлдээ бол байсан л да хамгийн сүүлийнхэн та бүхэн мэднэ Мандухайс эцэн хатан энтергээд төрийн хэрэг эрхэлж л байсан тийм ээ. Хамгийн анх төрийн хэргийг их олон жилээр эрхлэж өөрийнхөө хүүг хаан болгож өргөмжлүүлсэн ийм хатан бол энэ Туркийн хатан юм байгаа юм. Ер нь энэ Солонгосын кино, Хятадын кинонууд дээр гарч байдаг тийм ээ. Хаан хүмбэл олон хатадтай хатадаас гарсан олон хүүхдүүдтэй тэгээ хааны дараагаар аль хатны хэн гэдэг хүү хаан ширээ залгамжлах вэ гэдэг асуудал нэг хаттын дунд нэг битүүхэн өрсөлдөөн тэмцэлдэн зарим нь ч одоо хорт ужиг үйл ажиллагаа болж хөрж байдаг штэ. Ийм юм бас Монголын түүхэнд байсан юм шүү. Яг үл одоо энэ Өгөөдэй хааны дараагаар яг хууль ёсоор Өгөөдэй хаан ширээг залгамжлах ёстой хүн нь бол тэр борогчин гатнаас нь гарсан хаш гэдэг хүү юм байгаа юм. Хамгийн анхных нь гатнаас гарсан хамгийн анхных нь хүү хаш гэд залуу. Энэ хаш гэдэг хүү одоо бас нэг жоохон хааны эрх танктуухан шиг бор дарсанд нэлээд орчихсон, зугаа цангид нэлээд өртчихсэн тиймэрхүү хүү байсан гэж түүхэн тэмдэглэгдгийн. За тэгээд нэг учир битүүлэг шалтгаанаар ам өргөцсөн. Энэ учир битүүлэг шалтгаанаар ам өргөцсөн нөхцөл боломж нь болохтой зэрэг Туркийн гатны Гүйг хүүг хаан ширээ залгамжлах боломжийг бүрдүүлсэн юм шиг харагдаад байдаг. Тэгэхээр багшийн түрүүний хэлдэг нэг тийм нэг өрсөлдөөн тэмцэлдээ бас байсан байхыг үгүйсэхгүй юм шүү. Тийм ээ. За энийг нэг хэлээдгээ. За тэгээд Чингис хаан Өгөөдөйг ер нь Монгол улсын хаан болгож өөрийнхөө суурийг залгамжлуулах тийм бодол Өгөөдөйг ихэ бага үед нь төрсөн гэж би та нарт хэлсэн тийм ээ. Энэний тодорхой жишээвэл одоо 1201 онд Өгөөдэй 15 настай байхад л анх одоо Хэрээдийн тойрол бантай хийсэн дайн байлдааны явцад анхныхаа байлдаанд 15 настай Өгөөдэй аавтайгаа хамт явж оролцож байсан. Тэгээ 15 настай дайн байлдаанд оролцоод анхныхаа дайны талбар дээр хүзүүндээ маш хүнд хэмжээний шарх авч байсан.
Тэгээд тэр үеийн дайн байлдаан ч бас их ёстой жудагтай болдго юм а. Өдөржин байлдаад хин хэндээ одоо ялалтаан хүргэж чадаагүй орой нар шингэхтэй зэрэг хоёр тал цэргүүдэд татаж яваачаад ухраад байрлуулад тэгээд хоноод өглөө босоод ирсэн чинь өгөөдөө байхгүй байдаг. Тэгээ өгөөдөө алга болчихж хөө яав болоод эрэл сурал болоод явсан чинь өгөөдөө дайны талбар дээр маш хүнд шархацсан. Бороо хул тэрийг олоод шүнжин одоо амааран шархных нь одоо зосыг сорж газар асгаж өглөө одоо өгөөдөг дүүрээд цэргийн анги дээр ирдэг. Тэгээд Монгол цэргүүд одоо хааны хүү шархтлаа тэр чинь хан хүү шүү дээ. Хан хүү шархтлаа бүхэл болж үтгэхээр л арга хэмжээ аваад халуун галын төлөөр эмчлээд шархын нэдгэв гэж энэ түүхэн судар хүчигд үлдээсэн байдгийн шүү. Ингээд 15 настай анхны дайн байлдаанд авиж анхны одоо дайны үнэр үзэж шархсан хүндээ өгөөдөө. Дараагаар нь 18 настайдаа 1204 онд мэрэгдийн байлдаанд оролцож мэрэгдийн байлдаанаас Токтоевын том хүүгийн эхнэрийг авчирч Туркины хатан эхнэрийн болгож авсан. Дараагаар нь 1211-аас 13 онд тэр ч одоо том болчихсон үедээ Алтан улсад 2 удаа дайлаар мордох үйл ажиллагааны баруун замын цэргийг өөрөө командлсан. 11 оныхын ч өөрөө командлсан, 13 оныхын ч өөрөө командлсан. За тэгээд баруун замын цэргийн командалж Бээжин хотыг хүртэл эзэлж авч байсан. Тэр үедээ бол одоо үнэхээр харийн гүрэнд дайн хийж сурсан, хот суурин газар дайн байлдааны үйл ажиллагаа явуулж сурсан, ер нь бол томоохон хэмжээний дайн байлдаан хийх, дайн байлдааныг удирдах цэрэг стратегийн хувьд бол том жанжин болж болох юм байна гэсэн ийм сэтгэлдийг л авда төрүүлсэн. За тэгээд Алтан улсаас босож ирэнгүүтээ эргээ Чингис хаан чин 1219 онд хаашаа явлаа миний хүүхдүүд Дундад Азийн чиглэлд дайн байлдаанд явсан. Дундад Азийн чиглэлд Сартуул улсад дайлаар морцсон шүү дээ. Сартуул улсад дайлаар мордох үйл явцдаа Чингис хаан өөрөө 4 хүүгээ дөрвөлнгийн дагуулж явсан. Зүч цагаатай өгөөдөө тулыгээ 4 хүүгээ дөрвөлнгийн дагуулж явсан учраас төрөүний багшийнх нь хэлдэг нөгөө өөрийн охин алаг бэхэн энэ төр сохиулж үлдээсэн учир шалтгаан нь тэр хүүнүүдээ бүгдийг аваа явж байгаа учраас тэгээ ингэж явах явцдаа өгөөдөө бол одоо бас үнэхээр том одоо дайн байлдаануудыг бүгдийг л удирдах байсан да. Одоо тодорхой жишээ хэлэх юм бол Сартуул улсын өнөөгийн Узбекистаны Атрар хот гэж бай. Атрар хотын эзэн Иналчук гэдэг хүн Чингис хааны 400-500-аад элчийг газар дээр нь цаазлаад хамаг өмчөрөнгийн хураагаад авчихсан тухай түүхэнд гардаг. Энэ тухай багш төрөөч хаалгасанд уншиж ярьж өгчөөсөн та бүхэнд. За тэгээд энэний сонзон авах тэр Атрар хотыг эзлэх Иналчукийг амьдарангийн барих үүргийг Чингис хаан өгөөдөд бас оноож байсан. Өгөөдөө ч энэ үүргийг амжилттай биелүүлж Атрар хотыг эзлэж аваад Атрар хотын эзэн Иналчукийг амьдарангийн баривчлаад Чингис хаан төргүүлсэн. Чингис хаан одоо тэр өөрийнх нь 400-500 элч төлөөлөгчийг маш гэрцгийгээр алж устгасан Иналчукийн амруу нь халуун алт зутгаж амь насын хөнөөсөө ингэж түүхэн тэмдэглэж үлдээсэн байдаг. За тэгээд дараагаар нь Сартуул улсын бас хуучин нийллээс Үргэнч хот гэж бай. Үргэнч хотын төлөө уг нь бол цагаатай зүч 2 ийн командалсан айрам Үргэнч хотын төлөө байлдаж байсан. Тэгээд цагаатай зүч 2-ын хооронд зөрчилдөөн үүсээд тэр хотыг хэрхэн эзлэж авах тактикийн асуудал дээр зөрчилдөөн үүсээд Монголын цэрэг их хэмжээний хохирол амсаад цаад тал бас одоо сэргэх цэргийн хүчээ нэмэгдүүлэх боломж нөхцөл үүсээд асуудал нэлээд хүндрээд ирсэн үе Чингис хаан бас өгөөдөөгөө араас нь явуулаад чи тэр хотын асуудлыг очиж зэгсэлчгээд ирээгээ. Тэгээд өгөөдөө араас нь очиод Үргэнч хотыг эзэлж аваад Үргэнч хотын бүх одоо дархчуудын бүгдийг ялгаж авч Монгол руу явуулаад үлдсэн бүх улсуудын цаазалсан гэж түүхэнд гардаг юм да. Цаазалсан. Тэгээд Үргэнч хот чинь одоо Ануудар аймгийн ирэг дээр байсан хот шүү дээ. Тэгээд Ануудар аймгийн урсгалын өөрчлөөд Үргэнч хот руу тавиад тэгээ бүхэл бүтэн тэр улсын хуучин нийслэлийн газрын хөрснөөс арчсан амьд амьтан үлдээгөө хотын тойрон дээр хэдэн барилгын тойрол үлдээсэн гэж. Энэ үйл ажиллагааг бол одоо бас өгөөдөө удирдах явсан. За хамгийн сүүлийнх нь болохтой зэрэг Сартуул улсаас буцаж ирээд урагшаагаан ерөөсө жилч болоогүй тангууд руу дайн байлдаа хийсэн шүү дээ. Түрүүчийн гişэл дээр бас гарсан. Ягаад гэвэл тэр Чингис хаан чин Сартуул улсад дайлаар мордох явцдаа тангуудыг миний баруун гар болж дайн байлдаанд оролцоо гэсэн тангууд оролцохгүй гэж хэлсэн. Тэр л одоо
өсийг Чингис хаан 7 жилийн турш санаж яваад нөгөө нэг алдар түгээ хэлсэн байдаг шүү дээ. Өмнө зүг тангууд орон байгааг өглөө болгон надад сануулж байгаарай гэт. 7 жил өглөө болгон тэр үгийг санаж явж байгаа л их нутагтаа ирээд жилч болоогүй хэдэн хүүхдүүдэд дагуулаад тангуудыг бүр мөсөн сонөөнөл гэдэл 27 онд морцсон шүү даврагш байгаа. Сартуулаас ирээд л морцсон. Тэгээд сартуул юутай тангуудтай байлдаж явах явцдаа 27 онд одоо тэнд тангуудад нас орж байгаа тэртэй Чингис хаан. За энэ байлдаанда бас ялгаа байхгүй өгөөдөөгөө хамт авч явсан юм учиртай. За ер нь бол өгөөдөг хаан ширээнд өргөмжлөх тухай албан ёсны зарлага, албан ёсны зарыг бол 1219 онд Чингис хаан гаргасан. Хэний санаачлахаар гаргасан хөхтэй зэрэг Чингис хааны одоо 3 дугаар гартан 9 гатан бай тийм ээ. 9 гатан Чингис хааныг Дундад Азад айлаар мордон олон жил явна гэдгийг сонсоод Чингис хаан хэлдэг. За та одоо өндөр уулыг давж өргөн мөрний гарталж уртудаа хугацаагаар аян дайнд явах нэ. Уул шиг энэ сайхан эр вишчин одоо бас унж тусахыг ямыг яаж мэдэх вэ? Эрсдгийг ямыг яаж мэдэх вэ? Тэр тохиолдолд одоо их Монгол улсыг хэн удирдах юм бэ? Хэн захирах юм бэ? Таны хаан суудлыг хэн одоо орлох юм бэ? Та энийгээ бол одоо олон жилийн дайн байлдаанд явж байгаа хүн одоо албан ёсоор зарлахын зөвөө гэж тийм зөвлөгөө өгдөг байхгүй юу? 9 гатан. 9 гатны зөвлөсөн зөвлөгөөг Чингис хаан маш их өндөр үнэд хүлээж авдаг. Хатан хүн гэхэд 9 надад маш үнэтэй зөвлөгөө өглөө. Үнэхээр би одоо өөрийгөө мөнхөд амьд явах юм шиг, мөнхөд их Монгол улсын хаан ширээнд залар сууж явах юм шиг бодож өөрийнхөө ор залгамжлагчийн тухай асуудлыг ерөөсө бодож яваагүй юм байна. Тэгтэл одоо энийг надад одоо сануулж хэлсэн 9 гатанд би үнэхээр их баярлаж байна. Тийм учраас би одоо энэ Сартуул улсад айлаар мөрдөө 7-8 жил явхаас өмнө албан ёсоор өөрийнхөө залгамжлагчийг тодруулна гэд өөрийнхөө дөрвөн хүүг дөрвөлнгийн дууддаг. Дөрвөн хүүгээд мэдээж тэр дөрвөөс л одоо нэг нь тодорхой шүү дээ. Дөрвөн хүүгээ дөрвөлнгийн дуудаад ихэд бүгдээ нэгэн суулгаж байгаад за 9 гатан надад их зөвлөлөө. Би өөрийнхөө залгамжлагчийг албан ёсоор тодруулах юм шаардлага байна. Мэдээж миний залгамжлагч та дөрөв дотроос л одоо тодорно. Тийм учраас би та нарын сандыг асууж байна. За хамгийн том хүү зүччээ одоо юу гэж бодож байна вэ гэж зүчээсээ асууна. Тэгэхээр зүч босоод өөрийнхөө санаа бодлоо хэлнэ үедээ тийм ээ. Хэлэх гээд босоод эртэл дундуур нь цагаатай босч ирээд зүчээс Монгол улсын хаан ширээ залгамжлагч хэн болох тухай асуудлыг асууж болохгүй. Тийм одоо эрх зүйн үндэсч байхгүй. Зүчвэл одоо манай удмын хүн биш. Зүчвэл одоо мэрэгдийн удмын хүн. Тийм учраас мэрэгдийн удмын хүн Монголын төрийг барих тухай тийм ойлголт байхгүй. Тийм учраас аав одоо тэр зүчээс энэ хаан ширээний залгамжлагчийн тухай санал бодлоо асуудаг буруу гэж хэлнэ үү дээ. Тэгээ би жоохон зөөлрүүлж ярьж байна. Одоо яг түүхэндээ болохтой зэрэг бол бас нэлээд айхтар гашин үгээр хэлсэн байдгийг одоо тэгээд нэгэн түүхэн тэмдэглэжүүлсэн болохоор телевиз үзэгч та бүхэн уучлалаа юу гэж хэлдэг байсан вэхээр энэ зүч гэдэг хүн бол мэрэгдийн орхитос. Мэрэгдийн орхитсоор Монголын одоо хаан ширээг залгамжлуулах тухай асуудал байхгүй гэж. Тэгэхээр зүч уурлаа тэндээс босоод ирдэг. Тэгээд хаан эцгийнхээ өмнө цагаатай зүч хоёулаа заамдалцаж явдаг. Одоо хаан эцгийнхээ өмнө хоёулаа босч ир заамдалцаж явна гэдэг бол одоо бас л аль талаас нь одоо ямар ч үйлдэл юм дэ тийм ээ. Тэгэхэд бол Чингис хаан огт дуграагүй. Зөвхөн л одоо харцаар өдөртөө сууж байсан. Үнэхээр одоо хоёр том хүүгэн бол хаан ширээний төлөө хэрхэн улайран одоо тэмцэлдэж байгаа байр байдлыг нь бол хараа сууж штэ. Тэгээ хаан эцгийг харснаас далдирсан хоёр хүү гадаа гараад хоорондоо эвлэрээд тохироод тэгээ босож орж ирээд аавдаа хэлдэг. За би тэр гадаа гараад хоорондоо тохирлоо. Тэгээ би тэрийг хинэн ч таны оронд хаан ширээнд суухааргүйгээр тохирлоо. Тийм учраас санал нэгтгэгээр 3 дугаар дөө өгөөдөөгөө хаан ширээнд дэвшүүлж яана гэдэг байхгүй юу. Тэгэхээр Чингис хаан тэрийг хүлээж аваад тэгтээ жоохон дурамчхан үг хэлсэн байдаг юм а. За яг хуу эр улсуудын бол та нар хэлсэндээ хөрөөрэй. Хожмын хойно амтан ах トゥ угийн доог болоод битгий хэлснээсээ боцож ингээд яваад байгаарай гэж нэг жоохон гашуун дуухан шиг үг хэлжгээ тэр хоёрыг бол ихэд үндсэнд нь нэр дэвших үйл ажиллагаанаас гаргачихсан шүү дээ хоёуланг. Тэгээ шууд өгөөдөөгөө за чи ямар бодолтой байна уу гэж асуусан чи өгөөдөө босч ирээд за яг хуу хоёр ах надыг аавын оронд хаан ширээнд өв залгамжлуулахаар нэр дэвшүүлж байгаа үед би баяртай байна. Тэгээ үнэхээр одоо ах нар ингэж хийж байгаа бол би аавынхаа оронд хаан ширээ залгамжлахад бэлэн байна гэж зөвшөөрдөг. За
Энэ бол одоо Чингисийн өөрийнх нь үндсэн санаанд бол нийцэж байгаа тийм ээ. Үндсэн санаа нийцэж байгаа. Тэгээ хамгийн бага хөө Тулыгаас асууж байгаа. Тулыг чи ямар баталтай байна гэсэн чинь нэгэнт одоо хоёр ах ингээд ийм санд гаргаж байгаа юм чинь миний хувьд бол одоо өгөөдөө ахыгаа нэр дэвшүүлж байгаа үйл ажиллагааг дэмжиж байна. Гэхдээ би одоо өгөөдөө ахыхаа дэргэд цаашдаа үрд одоо энэ хүнтэй хамт байж тийм ээ. Марцны сануулж бодоогүйг нь бодуулж тусдын болох бүхэл юмд нь одоо хажууд нь хамт явах болно гэж ингэж хэлдэг байхгүй юу. Тэгэхээр энэ толын энэ үгэн дотор нэг үгэн дотор үг өхөр дотор тугал гэж нэг үг авчуулагдаад байгаа юм. Юу гэхдээ зэрэг би насан туршдаа ахын дэргэд хамт явж санаагүйг нь сануулж бодоогүйг нь бодуулж явна гэдэг шиг юу гэсэн үг гэхдээ зэрэг ер нь л одоо хаан ширээтэй холбогдолтой төрийн хэрэгтэй холбогдолтой асуудалд бол би оролцоотой байх болно гэсэн нэг санаагаа хэлээд байна да тийм ээ. Тэгэхээр Чингис хаан энэ үгний цаад утгыг ойлгоод юу гэж хэлсэн гэхдээ зэрэг за ер нь бол тэгээ өгөөдөө хаан ширээ залгамжлах болж явах шиг байна. Хэрв өгөөдөө хаан ширээ залгамжлах юм бол Монгол төрийн хаан ширээ үеийн үед өгөөдөөгийн удамд байх болно шүү гэж хэлдэг. Өөр хүний удам шилжиж очихгүй. Ухаанд одоо Тулын удмаас, Зүчийн удмаас, Цагаадэгийн удмаас хаан ширээнд цаашдаа хааны нэр дэвшихгүй шүү гэсэн нэг ийм санааг хэлээ. За энэ бол Тулyd нэлээд одоо бас юм бодогдуулсан ийм үг болоод тэгээд ингээд албан ёсоор аав хүү нарын хоорондын хэлцэл нэг цаг төрж өгөөдөөгөө хаан ширээнд дэвшүүлэхээр болоод тэгээд Чингис хаан их хуралдаа хуралдуулаад өгөөдөг алан ёсоор Монголын төрийн их хаан, хоёрдугаар их хаан болон их Чингис хааны орыг залгамжлана гэдгийг албан ёсоор их хуралдаагаар зарласан юм шиг. Их хуралдаагаар зарласан. За тэр чин 1219 он. Тэгээд тэрнээс хойш 7-8 жил бол одоо ирээдүйн Монголын хаан бол өгөөдөө байх болно гэдэг бол одоо Монгол орондоо яар, гадаадын орондоо яар бүхэл газруудад ойлгомжтой боллоо шүү дээ. Тэгээд 1227 онд тангуудад дайлаар мордож явахдаа үнэхээр Чингис хааны биеийн байдал муутсан, эх орондоо эргэж ирж чадахгүй болох нь тодорхой болсон. Тэгээд нэг өдөр өглөө босоод Есүнхэ Баатар гэж байдгийг. Есүнхэ Баатар Чингис хааны өөрийнх нь дүү хавд гасрын хөөгдөлтэй өөрийнх нь аж ахуй байхгүй юу. Есүнхэгээ дуудаад миний хөө өгөөдөө Тулын хоёрыг яаралтай дуудвал миний биеийн байдал их муу байна гэж хэлдэг. Тэгээд Есүнхэ тэр дорн мэдээ хөргүүлээд өгөөдөө Тулын хоёрыг дуудуулаад Цагаадаг дуудахгүй байна да тийм ээ. Өгөөдөө Тулын хоёрыг дуудуулж авцраад тэгээд 9 гатантайгаан тэр хэдийг байлцуулж байгаа захих юмаа захаад хамгийн одоо сүүлийн гэрээслэн хэлж үлдээдэгдээ тэр хэдэд. За тэгээ гэрээсэл дотроо юу гэж хэлдэг вэ зэрэг за би бол одоо ихэд амьд явах хоногийн та үндсэндээ ихэд дуусч байх шиг байна. Гэхдээ би одоо их Монгол улсыг байгуулад баруун захаас нь зүүн зах, хойноос нь урагшаагаан явах энэ өргөн удам газар нутаг аль тал руугаа бүтэн нэг жилийн газар явж очдөг ийм том газар нутгийг та бүхэнд өвлүүлж үлдээлээ. За энэ газар нутаг дээр Монголын төрийг эвтэй аштайхан шиг авч яваарай. Гадна досны дайнд ажнаас их сайн сэргийлж байгаарай. Хоорондоо эвтэй найртай байгаарай. Миний дараагийн хаан ширээ залгамжлах хүн өгөөдөө шүү. Өгөөдөө. Тийм учраас одоо Цагаадай энд байхгүй байна. Цагаадайг би одоо миний хаан ширээ залгамжлагчийг одоо хэлэлцэх үед ямар нэгэн уйман самун гаргахгүй гэдэгт найдаж байна. Тулын чамд би одоо бас найдаж байна. Өгөөдөө ах чинь миний албан ёсны хаан ширээ залгамжлагч мөн шүү гэдгийг одоо ихэд яг Тулын өгөөдөө хоёрыг хамт ойлгож байгаа гэж албан ёсоор захиж хэлсэн. Тэгээ ингээд хоёр дахь удаага бол өгөөдөөгөө хаан ширээнд албан ёсоор одоо залгамжлагч мөн гэдгээ Чингис хаан их хуралдаагаараа нэг батлаад хамгийн сүүлд хөрхийн насурхаас өмнө сүүлийн гэрээсэл дотроо нэг баталж хэлээд ингээд л тэнгэр талсан да. Тэгээ тэнгэр талсныхын дараагаар их хааныг Монголд нь авчирсан тухай түрүүчийн гişээлд орсон. За тэгээд яагаад энэ эренгүүтээ яг хөө тэр тангуудын нутаг одоогийн хятадын нутгаас чи хөрхи өхөр тэргээр нааш нь зөөсийн болохтой зэрэг удаан явж ирсэн байгаа үз ирсэн хойноон тэр өөрийнх нь дөрвөн ордон дөрвүүлэнд нь байрлуулаад тэгээд тэр чил одоо баруун хязгаар нь ихэл одоогийн Узбекистан, Казахстан, Азербайджаны нутаг зүүн хязгаар нь Хянганы нуруу, урд хязгаар нь Бээжин хүрчгсэн, хойд хязгаар нь Байгал нур хүрчгсэн энэ том газар нутгаас нөгөө Алтан ургийнх нэг дуудаж авсрах гэж их цаг орсон юм шиг байгаа юм да. Бүтэн 3 сар болсон гэдгээ. Бүтэн 3 сар болсон. Тэгээд нэг 3 сар болоод Чингис хааныг оршуулаад тэгээд тэрний дараагаар уг нь залгаад л их хуралдаад шууд өгөөдөө хаан ширээн суугаад явчих тийм боломж нөхцөл байсан. Тэгвэл тийм боломж нөхцөлийг Тулыг гаргаагүй.
Тулын одоо аавынхаа дараагаар шууд төрийн хэрэг эрхэлж байсан шүү дээ. Тулын яга төрийн хэрэг эрхэлж байсан хөхтэй зэрэг тэр үеч чин монголчин баруун түмэн, зүүн түмэн, төв түмэн гэж гурван одоо түмэнд хуваагдаж гурван хэсэг байлаа шүү дээ, тийм ээ. Баруун түмний Цагаатай бат, зүүн түмний Нотчхон яг одоо гал голомтын төв газрыгаа бол Тулын өөрөө эрхэлж байсан. Монголын бүх айрмын 120 мянган цэргийн 100 мянган Тулыгийн мэдлд байсан. Ер нь Тулын үйл яг тэгээд өөрийнхөө аавынхаа гол одоо ордон гал голомтон дээр сууж байсан Тулыгийн эрх мэдлэл их байсан л да. Тийм учраас Тулын их хурлааныг хуралдуулахгүй бүтэн 2 жил болоод 29 оныг хүргэчихсэн байхгүй юу. Тэгээд 29 он болоод 29 оны намар гэдгийг хэрлэнгийн хөдөө аралд их хурлдаа хуралдаж өгөөдөг хаан ширээнд өргөмжлөх тухай асуудлыг авчирлцсан. За тэгээд ерөнхийдөө тал талаасаа бүхэл алтан ургийнхан бүгдээрээ цуглаж ирээд эхний 3 өдөр нь их найр 93 наадам хийсэн тэрч нөгөө хоол газраас сүрдсэж ирж байгаа болохтой зэрэг ах トゥ өнөр олон жил бие биентэйгээ уулзаагүй байдаг юм байна л да. Тэгээд их найр хорим хийж 93 наадам хийж өөр хоорондоо ярилцаж сайхан найрлсан. Тэгээ 4 дахь өдрөөс нь их хуралдаа эхэлсэн гэдэг байхгүй. Тэгээ ерөнхийдөө бол тэр найр хоримны явцад улсуудын төрх байдлыг хараад байхад Тулыгийн төрх байдлыг хараад байхад бол ер нь өгөөдөг хаан ширээнд залах өгөөдөг хаанд өргөмжлөх тухай асуудал бол жоохон бүдгхэн л байгаад байсан юм шиг байгаа. Ер нь бүхэл юм Тулыгийн гарч шилжчихсэн. Ер нь ямар ч нөхцөлд бол одоо Тулын хаанд өргөмжлөх тийм нөхцөл боломжтой үүсчихсэн харагдаад байсан юм шиг байгаа. Тэгэхдээ зэрэг Юлиушусаа гэж Монгол гаралтай Хятадын том улс төрч эрдэмтэн бүр Чингис хааны үед Монголын төр зүтгэсэн. Одоо Чингис хааны 9 өрлөгийнх нь нэг болсон шүү дээ сүүлдээ. Тэгээ Юлиушусаа энэний ерөнхий байр байдлыг хараад Тулыг тэлдэгэ. За Тулын ерөнхий байр байдлыг хараад байхад бол одоогийн болох гэж байгаа энэ их хуралдаагаар их хаанд чамайг нэр дэвшүүлэх магадлал их л өндөр болоод байна. Гэхдээ хүмүүс чинь ганцхан ямиг бодоорой. Их эзэн бог Чингис хаан чиний төрсөн эцэгчин албан ёсоор Монголын төрийн их хуралдаа хуралдуулж өөрийнхөө суурьнд өгөөдөг албан ёсоор зарласан. Өөрөө хөрхи амьсгаа хураахынхаа өмнө сүүлчийн өчил гэрээсэлдэнч өгөөдөг одоо хаан болгоно гэдгийг чам дүр нэг бүрчлэн бишчлэн чам загсан ийм нөхцөлдүүл чи эцгийн хаан захаасыг умартаж өөрөө хаан болох тухай асуудал бол ёс зүйн хувьч байж болохгүй асуудал шиг үгүй Тулыг тэлдэгэ анхааруулж хэлсэн. Тэгээд энэ анхааруулгыг Тулыг хүлээж аваад 4 дахь өдрөөс нь эхлээд албан ёсоор их хуралдаа хуралдуулаад өөрөө их хуралдаагаа даргалаад албан ёсоор эцгийн захаас ёсоор би өгөөдөө ахыгаан Монгол улсын хаанд одоо өргөмжилж байна гэдгийг албан ёсоор одоо санал оруулдаг. Тэгсэн чин өгөөдөө босч ирээд за ингээд надыг аавын захаас ёсоор Монгол улсын хаанд миний нэрийг дэвшүүлсэн дүү Тулайдаа би баярлалаа. Гэхдээ айлын отхон хүү гэдэг бол отхон хүү бол гал голомтоо залгаж явдаг. Энэ утгаараа төр улсыг залгаад явсан болохгүй юу ах уу? Би Тулай дүүгэн аавынхаа оронд Монгол улсын хаанд өргөмжилж байна гэж санал гаргадаг байхгүй юу? Эсрэгээр нь. За тэгэхээр энэ чи юу хэлээд байна вэ хөхтэй зэрэг бас л одоо нөгөө Тулайгийн 2 жилийн дотор одоо тэр найруулж хийсэн зөвшсөн одоогийн үгээр бол одоо хор найруулсан тэр юмны ерөнхий өнгийг харахад бол Тулай хэдийгээр өгөөдөө нэр дэвссэн ч гэлээ гэсэн хаан болохгүй байх магадлал их өндөртэй байгааг бол бас одоо тарчихсан байна да тийм ээ. Одоо тарчихсан ийм явдлаа байгаа. Тэгээд эргээд Тулынхаа нэрийг дэвшүүлэхтэй зэрэг тэг ингээд 2 хүний нэр дэвшчихлээ шүү дээ тийм ээ. Өгөөдөө Тулыг дэвшүүлээ, Тулай өгөөдийг дэвшүүлээд тэгээд их хуралдаа зөвхөн энэ асуудлыг л одоо нэг тийш нь болгож их хуралдаад энэ асуудлыг оруулах асуудлаар 40 хоног болсон гэж түүхэн тэмдэглэж үзсэн байдаг. 40 хоног хуралдаж чадахгүй. Тэгээд 40 хоногийн дараагаар ах トゥ хоёр хоорондоо хэл аман ололцож албан ёсоор Тулай ахиж өгөөдөгийн нэрийг Монгол улсын хаан дэвшүүлж өгөөдөө зөвшөөрч их хуралдаа зөвшөөрч өгөөдөө ингээд 1229 оны намар хэрлэнгийн хөдөө аралд Монгол улсын 2 дугаар их хаан болж өргөмжлөд гэж тангаргаа өргөсөн ийм төвхтэйтэй. Сонирхолтой байна тийм ээ. За тэгээд тонгорыг өргөх ёслолын ажиллагаа бас их ёстой төртэй сайхан болсон баруун гар талаас нь цагаатай айхан түшиж
зүүн гар талаас нь тулын дөөнд өшиж, ар талаас нь отчхон ав гаханд өшиж хаан ширээн суулгасан. Тэгээ хаан ширээнд албан ёсоор суусны дараагаар бүх хүмүүс одоо хаанд үнэнч явахын тангараглаж, хаан өөрөө ширээ аавынхаа ширээн задарсны дараагаар гадаа гарч гадаа цугласан бүх хүмүүстэй мэдчилж одоо наранд 3 удаа сөгдөж мөргөв. Тэгээ буцаж орж ирээд өөрийнхөө суудал дээр суусныхаа дараагаар их эзэн бог Чингис хаан эцгийн хаан байгуулсан Монгол улсыг зовоохгүй байлгая. Монголын ард түмний хөлийн хөсөр гарын газарт жаргуулъя гэсэн ийм тангараг өргөснөөр өгөөдөө хаан Монгол улсын албан ёсны хаан болсон төвхтэй. За өнөөдөр ингэчээд энэ хүрээд өнөрлөө баярлалаа хөгтөдөө.